Шулуунуудыг дээш доош нь татна, хамгийн уртаас нь хамгийн богинолоо нь ирэмтлэн байрлуулаарай. Хамгийн уртыг нь хамгийн дээр нь байрлуулаарай. Энд байгаа 3 зураасны хамгийн урт нь энэ байна. Тиймээс энэ зураасыг хамгийн дээр нь байрлуулъя. Тэд уртаас богино гэсэн дарааллаар байрлуулаарай гэсэн. Энд чинь бид уртыг нь хамгийн дээд талд нь, богиныг нь хамгийн доод талд нь. Тэгэхээр энэ нь хамгийн урт, энэ нь уртаас арай богино буюу дунд зэргийн, мөн энэ нь хамгийн богино шулуунууд байх нь. Цааш нь үргэлжлүүлцгээе. Аль нь өндөр эсвэл намхан бэ? Тэгэл бүгдээрээ халимыг харцгаая. Түүний өндөр ориглуулж байгаа усныг оролцуулахгүй байсан ч халим энэ гурвалжин дөрвалжинтэй багнаас өндөр байна. Тэгэл хариултаа бичээ. Хэрвээ би халим 3 багнаас намхан байна гэж хариугаа сонгол, миний хариулт буруу болно. Учир нь халим нь 3 дөрвалжинтэй багнаас илүү өндөр байгаа учраас. Тэгэл хариулт маань 3 дөрвалжинтэй багнаас илүү өндөр байна гэж сонгогдох нь. Харин энд хэрэн байна? Хэрэн маань 3 дөрвалжинтэй багнаас мэдээж намхан байна? Түүнийг харахад бараг л 2 баг нь арай хөрөхгүй хэмжээтэй өндөртэй байна шүү дээ. Дахиад нэг асуулт байна. Тэгвэл энэ асуултын хариу нь халим нь хэрэмнээс өндөр. Чи харцуулаад харж байгаах, эсвэл үүнийг хартаа халим 3 дөрвөлжинтэй багнаас илүү өндөр, харин хэрэм нь 3 дөрвөлжинтэй багнаас намхан харагдаж байна. Тиймээс халим хэрэмнээс өндөр олж таарж байна. За цааш нь үргэлжлүүлье. Аль нь өндөр эсвэл намхан бэ? Жигмэг 5 багнаас намхан байна. Мөхөлдөөс 5 дөрвөлжинтэй багнаас өндөр байна. Ерөнхийдөө жигмэг 5 дөрвөлжинтэй багнаас намхан, харин тэр багнууд нь мөхөлдснөөр намхан байна гэжээ. Мөхөлдөөс 5 дөрвөлжинтэй багнаас өндөр бөгөөд мөн жигмэгээс ч өндөр байх нь ойлгомжтой. Тэгэхээр жигмэг бол мөхөлдснөөс намхан байж таарна. Дахин нэг хийж үзье. Аль нь өндөр эсвэл намхан бэ? Оцон шого 4 дөрвөлжинтэй багнаас өндөр байна. Яст мэлхий 4 дөрвөлжинтэй багнаас намхан байна. Оцон шовон 4 дөрвөлжинтэй багнаас өндөр, яст мэлхийн 4 дөрвөлжинтэй багнаас намхан. Тэгвэл оцон шовон яст мэлхийнээс өндөр болж байна. Яст мэлхийнээс өндөр байсан багнаас оцон шовон илүү өндөр учраас оцон шовон яст мэлхийнээс өндөр гэдэг хариултыг сонгоно.